Төвшөө. Төвшөө, намайг бичтэй хараа. Нас литр тамаг тоншоод байна. Яны на цотц шиг ингээ гарсан юм штэ. Мата үлдээд бидний хэв яа. Доо чи хишиг талаат ямар ятлах юм тэ. Хишиг талаг ямар хэ. Тэ. Тэр амьдралдаа анх удаагаар ийм их жижиг шовонууд донд орж ирж үзэж байна. За бид нар одоо бөөнөрөө хамтдаа ориго таны үйлдвэрлэл явьчих. Ма артал бид нар волюм пластай хамт явж гээ. Ахад ээ. Бүр дээ. За. За юуны өмнө? За юуны өмнө? Юуны өмнө? Оргиогийн холцсон. Оргиогийн холцсон гинэ. Би болохлээрэ хамт нөгөө оргиогийн үйлдвэр дээр ажиллахгаал явж гээ. Тавтаа морилно гэ. Гай минимал юм аа. Цаан дээр зүгээр хараа л өчсөн тий. За одоо үйлдвэрийн цахилан гарч ирээд тэгээ бид нарыг бас шалгаад ингээд албан ёсоор нэвтрүүлж оруулах байх. Албан бид бас ажиллах гэж ирсэн байгаа. Энэ шалган нэвтрүүлэх гэсэн юм шиг байна. Юу юм ло? Ой, ажиллах гэж ирчээд арай л нэмгээ уцалч уу? Арай нэмэх юм байна. Харин за энэ цахиргааны алгараа. За баярлаа. Аа за. Сэрэсэн мэт. Оо сайн байна уу? За за. Оо за. За. Камера үлээгээ. Аштаасан байна. Сайн байна уу? За, сайн байна. Яг тэр нөгөө хөссөд тусвалж ажилтдаг юм гин л бид өөрсдийн биеэр мэдрэх гэх. Аа хаа. Тэр бүр нэг шантсаа үүс гисэн юм шиг өөр амар хүртээ. Тэгэл ажилдаа орё та. Тэгэл нөгөө манай хүмүүс эхлээд орох чиг гэж байх юм л та. Аа за. Бүгд хичээл юмнуудаа үйлдвэрлээд буцаагаад өөртөө өндгөө гаргаад гаргасныхаа дэгдэх болгоод ингэ явж байгаа байхгүй юу. За тэгээд инкватаст хамгийн ихэнд нь болохоор их сүргийн цэх гэж байгаа. 20 цэрийн дэвлэмтэй. Аа ямар нэгэн гаднаас хүн очидгүй машинч явах одоо юу гээд 20 цэрийн дэвлэмтэй тогтоцсон байж байна. Их сүргийн цэхийн дарга. Аа за. За одоо энэ нөө тайлж байгаа юм. Сонсож байгаа бол манай их сүргийн хаадра дээгүүр нь уусчихвэрээ. Дугарч шин. Бид нар зүгээр энэ сонсож байна уу? Тийм бай. Оо амар дугарч шин. Амар ааштай байдаг гэсэн. Одоо нөө амар имзэг. Тэгээд яг энэ чинь их сүрг ундраг одоо их болог гэдэг шиг. Тийм учраас гадны хүмүүс хамаг орчлохгүй. Тэр заван бол орчлохгүй. Эдэр маань бас стрессчих юм болоод өндөглөхөө өндөр болчихдаг гэсэн хэлсэн учраас. Бид эд стресс төлөхгүй юм уу? Өмсчихөө. Энэ гадар өмсөх үүтэй юм. Гадар. Би билэн. Чи нэг онцгой байдлыг компсийн үсгэлнэ шүү дээ. Үрээ. Коронавигийн шалгалт юм биш үү? Гэтэ энэ дээр оргоо гэвчих таа. Би бас ингээ хаашилтай байх бол хойтой авир суртаар ачсан. Яг ингэж хуцалж байгаа шалтгаан нь оронгууд нэг сүргийн дахин нар намайг ажилчдаг андуураад. Оо. Яах ч үгүй. Энэ бороо харагд. Нас насанд нь давхруулсан гэлийн лукстэй. Хана амгаж байгаа гэж үзэж байна. За. Ийм бай, ийм бай. За, жоком л хэдүүл би хийдэг. Энэ бол азрагтайга цуг байж байна. Аа. Ваа. Аа, за. Оо, яа. Аа, тийм бай. Тийм бай. Оо баг жил болох гэж байгаа юм шиг тийм. Оо дотгошоо ороо шүү тань шүү. Тань шүү дээ. Аа эдрийг харамлаад тийм. Зөвхөн энд эдний шуучланд орно. Аа нэг жил өөр ингээ уцтай шүү эдний усуд л орно. Шуучланыг тань шүү. Чуудад тань шүү дээ. Хүнээр ирвэл сайхан хүүхний нуруунд өсөх юм байна. Тийм. Ааштай. Ааштай л гоё сайхан. Гоё үстэй л байна. Тийм. За манай ажилчдын баг ирж байна. За бид нар одоо экваторын үйлдвэр хийдэрсэн. Энд чи одоо өндөг ялгах ажлыг өнөөдөр хийж байна.
Тэргийн хаа. Аа, бүгдээр нэг удаа гээ малгай. Аа, за. За, гараа угаагаа бэж өгөх юм байна. Нэг маск. Сэмэн өө. Манай инфактор цэгийг дарна мэ. Аа, за. За. Одоо ах инфактор цэг байгуулсан. Хош ажиллаж байгаа. За, энэ бол өндөг дарах цэх байгаа. Тэгээ ерөөхдөө бол айгүй тийм вакуум гэсэн орчин учраас жоохон камер цантах мягууртай. За эхлээд бидний үзүүлэх юм бол өндгийг хэрхэн дарддаг вэ гэдэг юм харуулнаа. Хамд бас наа хувцс чинь харгаланд орох гэж байгаа юм шиг дарга. За. Өнөөдөр зүрх шилжүүлэн солгоно. Өнөөдөр дахиад хийнэ гэж шилжүүлсэн бол шийдэгээр ялмаа гэж. За. За. Энд маань харанхуй байгаа. Аа. Яагаад харанхуй юм гэхээр өнөөдөр хахи тул. Аа. Юу вэ? Аа, эдгээр нь бол үүртэй. Аа, за за за. Ийм улаан ягаан байна. Аа. Одоо эдгээр ингээл авах юм биш тий? Ийм бай. Нуудыг авахараа хуцаагаа дахиад арга шүгэндээ хийгээд эдгээр маань авахаар дэгдэх болж гарна. Энд дээр бол маш тодорхой. Аа, тийм биш тий. Яг энэ судас шиг ингээ гарсан юм биш тий? Наасаа үүсээд дэгдэх юм яа. Аа. 12 хоног хануулаад одоо хамгийн эхний өдрөөс нь 12 хоног энд хануулаад тэг гарч ирэхдээ өвтөө өргөн нь өөрөө ингээд мэддэгтэй гараад байна. Аа за. За одоо бүгд ажилла хуваалцаад өгч. За бид ажиллая тий. За ажилла тахад бидэн үү. Маш болгоомжтой байх хэрэгтэй байна. Эндээс нэг нь аваад тавина. Хоёр нь ийшээгээ нөхөн. Нэг нь цаанаасаа өвтөөгээ тавина. Яна төвшөөрөө унах юм бол энэ олон дэгдээ татруулаа. Аа. За ингээд төв зөөлг болгуулаад яг наа толгонд орно. Толгонд орсон. Аа. Цаастаас. За. Окей. За үүгээр хоёр нав. Нэг нь цаанаас маш их хөл. За. Спортын хийгээд бол даарчих юм бол өндөг мэн аим орохгүй юм биш. Дөрвөөж бас болохгүй. Тийм, дөрвөөх юм бол судас нь хангахчих учраас. Тийм. Зөөлөн өдрийн нэг оператортай даргатайгаа ингээд тавуулан ажилладаг чинь. Тэгээ энэ ажилбарыг ингээд бид нар чинь ингээд 7 хоног тутам ингээд хийгдэж байгаа ажил ба шүү дээ. Ердийн ажилуур байхгүй юу? Тийм. Хоёрхан сетэг өндөг. Өндөг хоёрхан машин өндөг хийхэд л амар хөс гарч ийн. Юу фитнес ээ тий? Йоо, торхын. За яач вэ? А чиний хөс бүр амар байна. Надад бол аюу сонирхолтой юм байна. Ахаа. Тэр үүгээр 8 өндөг зэрэг барьц суулдаа. Микроб орчиж ирсэн. Хөс гардаг юм байна. Тэгээ өндөг чи маш агаар. Жигшил үү гэдэг үү? Маш. Энд байгаа ажиллаж байгаа ажилчид бол өстө мундаг юм байна. Дахиад ихөрж авч байгаа бай. Тэгээд юурээс хугацаа алдаж болохгүй. Хугацаагаа хэрвээ жоох удаа гар дээрээ бариад ч юм уу жоохон дааруулчих юм бол тэгээд тийч энэ дотор өндөг болохгүй юм байна гэдэг мэдлээ. Гэхдээ одоо хэцүүгүй мөрөөдлөө ажиллаж гэж хаана юу авах вэ? Хамгийн гол нь ийм юмыг хийжээж бид нар дээр энэ чинь одоо яг ингээд хүнсний бүтээгдэхүүн болж ирж байна гэдгийг л өөрөө сонирхолтой байгаа даа. Эддэг дахианыхаа яг бүр одоо яг их усүрдээр нь бүр ингээд өндгөн дотор дэгдээхэ болох тэр процессд нь оролцсноо гэдэг бас сонирхолтой юм байна. За баярлалаа. Энэ ястаа мундаг ажил хийх юм ястаа хэцүү юм байна. Хоёрхан тийг хаахад нэг хэж байгаа юм гэж байна. Амар том хариуцлага байна юм байна. Энд дээр алдаа бихийг их багхгүй. Би ч одоо тэр 150 зулцар барьж хэл гэж бодохоор айгаа зүгээр гар салганаа. За үйлдвэрийн энэ цагийн дарагтаа баярлалаа гэж хэлээ. Ажлаа дараагийн ажилтаа явуулъя. 4800 мэд тэгэхээр 100 тавьж ярьдаг чинь шүүгээ дотроо 57000 байна.
тэр шүүгээд оруулах юм бол 57,000 цаг өгөх аюултай. 57,000 амь байгаа юм биш үү? Манай хүмүүс дөрөв өдөр шингүй хаач манд. Манай зэгийн гад нар хүү ханаа Бэний нэг юм одоо яаж байгаа вэ? Хийж байгаа. Тийм байгаад байна. Тэгэхээр за тэр болохоо байлаа. За очлоо гэхэд. Ажлын хаалт нь заасан хэрэг юм дэрдэг гэдэг. Өөрийн юм. Манай хүмүүс үгүй гэж хэлнэ тийм үү? Аа. Өөрийн чийсээ ихдэр авсан байх. Тэгээд энд нэг доголдуу тэгээд чи нэг хэлхээд авах юм доголно шээ. Та нэг байхгүй. Чи яг их юу сүй. Тийм байх гэсэн юм аа. Тийм ээ. Одоо төчөлийн цэг рүү орох гэж байна. Тэгээ энэ бол тэжээлийн үйлдэл. Бүр автоматчлагдсан. Гадаана юм бат тэжээлийн бункертэй хэрн дотор нь шар бурцны шавцсан хэдэг. А энэ болохоор витамин аминд байна. За тэгээд цацаа дээр энэ витамин аминд байгааг нь зөөдөг ажлыг нь хийж үтсэн. А ингэж гараар зөөж хийх хэрэгтэй юм лээ. Уснаал нэг Монголд өдөрлөгдсөн зүйлүүд нь болохоор тэжээлийн бункерээсээ автоматар татагдчихдаг. Амар хэцүү юм билээ. Ата батлаа гинэ. Цайнд орох. Цайнд орох болж байна. Одоо тэгэхээр хийх юм. Цайхан. Цай уцгаа ихч болж байна. Сайхан хоолнд орлоо. Аа, хоол идсэн ч гэсэн ажиллаж үгий. Одоо нөгөө дэгдэх боолцуулах байдлыг нь явуулж байна. Аа, тэгээд нэхлэх дэгдэхээр бол ордог. Энд дэгдэлээ шуурна да хаалт. Аа, тэр бол одоо 20-той байна. Аа, бас хөдөлгөөн боолц гараа сүйдээ чадахгүй тэгээд хүмүүс таадаг байлаа. Бол орох юм байна. Гэтэл бас дахиад хופцаа солино. Чи бас яг тэгжээж юу яахгүй бол идэрч маш эмзэг. Одоо яг үндэ бол бид нар чи яг энэ дахианы нэг төрх Нүгээр л аялал тэнд ажиллаад байгаа гэсэн үг шүү дээ. Дэгдээх боожуулаг. За, гинэ. За, одоо энэ 3 дахь хופцаа урж ий. 3 дахь цагаар урчих. 3 дахь цагаар урчих. Би чинь 3 байраар орсон гэсэн үг тийм үү? 3 байраа 4 байраа. Гур толгой эргэжлээ шүү. Наа би намайг арай. Энэ би юм уу? Аа. Атга харагдчихсан шээ. Нэг дажгүй харагдчихжээ. За, бидний бас сэтгэл их өндөр янэ. Учир нь гэвээс одоо өөл явц үйлдвэрлэлийн бүх зүйлүүдийг хараад үнэхээр одоо яаж юм сэтгэл хөдлөж юм. Маш сайхан эрүүл цэвэрхэн орчинд чанартай хоол хүнсээр энэ дахинууд маань хаалтдаг юм байна. Надаас дээр амьдрдэг юм байна гэдэг харлаа. Амьдралын зөв хэмнэлтэй, хоолтын цагтай, тусдаа ингээд хоолтын бүр фитнесийн ингээд багшаар зөв юм гормоор хоолтгийн юм байна. А яат юм байна. Ариутгал, унтах, гэрэл асах, унтрах цаг хугацаа, тий амрах агшим ингээд бүх юм таацал өртэй. Тэгжээж ингээд биеийг нь эрүүл байлгаж амьдруулдаг юм байна. Ийм амьдралын хэмнэлэн зөвж хэлж болох юм байна. Тэг бараг хүн бие хажууд нь бараг ичмэр санаа завмор буруу идэж Бро унтац ирд юм шүү. Яа. Энэ бүтхийн амир халах юм шүү дээ. Макт орч. Харин тийм үү? Энэ газрыг талч. 28 градус гэж шүү дээ. Би тэгвэл цанцаа талчлаа. Би тэгсэн харин тийм үү? Тэгээ. За. Агаа харсан чи нэг бүр нүцгэлмээр санагдчихлаа. Таа чи бүр. Макт эхтэй бүр. А 16 хоногтой дэгдэх юм уу? Ингэ. Хин дахи хэд их хэрэг өгсөн? 26,000. 26,000. Дулаахан орчинд ингээд чихтэй орчинд 42 хоног тийчээгээд тэгээд нэлханд ингээд явуулдаг. За, эднэр маань олоод ирэхлээр хамгийн анх дэгдэхээ болохоос энд ирээд дэгдэхээ ахт нэмэлтийн тийжэл савнд одоо ингээд хүн
гараараа хаолдаг. Яана тийм юу бүгдгийг нь гараараа дамжчих юм. Тийм гараараа дамжуулчих. Шуурчин маань ингээд өдөртөө ерөөсөө 7 хоног яг бүтэн эндээ өнжин. За тэгээд 7 хоногтой бүгдээрээ энэ услууд тижиг өрөөсөө идээд сурчхан. Усаа нөгөө нэг үлгийж уух хэвээр шууд. Үлгийж ингэж уух хэвээр тэгэхгүй бол нөгөө хушаа нь урагшаага юм шүгүр учраас нөгөө гадагшаа гойчих магадлалтай усаа ууж чадахгүй. За тэгээд яг ингэж үлгийж уух юм бол юу одоо хоолоо дагаад урсаар хаал ер нь ордог учраас яг тэр өндөр намд нь тохирож одоо тэр шувууг ууж байгааг хэвчүүл. Тэр халууцаа тавьвал шувуу өөр ингэж хушаа нь ингэ ангалцдаг. Аа за. Ангалцаад би та халууцаад байна гэдгийг өөрөө хэлчихэж өгдөг. Ааха. Өөрөөсөө одоо нөгөө нэг ярихгүй ч гэсэн биеийнхээ хилэмжээр биднэрт ингэж хэлж өгдөг гэсэн. Тийм бэ. Тийм ажиглах нь аягүй чухал. За тэгээд хэрвээ даарч явах юм бол партер халруугаа буюу ханардаг гэсэн. Нэг халруугаа ингэ бөөгнрөөд идэх гэсэн. Тэгэх юм бол аа даарад байгаа юм байна. Би арай дааруулаад байгаа юм байна да гэдгээ шуугаа хараад мэдчихдэг гэсэн. Ааха. Тэгээд ерөнхийдөө манайх нэг Монгол өөрчлөлтэй гэсэн технологи болж байгаа гэж хэлсэн тийм ээ. Ягаад гэхээр нөгөө дөрөн үлрэлийн одоо өөр амьсгалтай учраас. Ааха. Тэгээд амьдрал анх удаагаар ийм их жижиг шувуунууд донд орж ирж үзчихвэ. Одоо миний хийх ажил гэх юм бол энэ дага усын тэгээд тэжээлийн шалгалт юм байна. Тэгээд хамгийн чухал юм нь агааны температурын яг хэвийн хэмжээнд нь бас байх чухал юм байна. Тийм эсвэл ганцхан нь амар таргалцсан биш үү? Тэжээл амар идсэн гэсэн. Оо, тэр арга. Тэр ихтэй идэж тийм бэ. Хоолоо идж байгааг нь хараа. Тийм бэ. Энэ ингээд игнээгээр ингээ усаа ууцгаж. Одоо энэ турбагаар нь ус нь гоожж байгаа юм биш үү, тийм ээ. Ааха. Нэг дэгдэхийг барьж бүр ойрхон ингэж үзүүлээ. За та барьж байгаа юм. Би нэг дэгдэхийг барь. Зүгээр ингээ барьж чад зүгээр шүү. Олон. Оо та ууц гараа ууц гараа. Аа яа яа яа. Я. Атай чи нөгөө бүр жижигхэн байхтай нөгөө шав шар үйдэг чинь. Аа. 10 хэдэн хоногтой болохоор ийм болчих юм шиг. Тийм бай. Би 6 оноор нэг тимийг авсан шүү. 6 оноо ло? 6 оноод нэг инкатри тим жоохон шуунууд аваад. Аа. Айгүй аимхан юм бай. Тэгэд ингээ айчхараа стресст орчдөг гэдэг шүү. Тэ илэр чи айгүй аах тэр. Гадны хүнийг аюус өрхий таньдаг гэсэн тий. Өөрийнхөө өдр болго хардаг хүн ээ болохоор. Аюус сайн мэддэг юм биш. Нас насаар нь одоо хитэн цаг унтуулахгүй гэдээ горимтай. Тэний хадаг бид нар одоо унтуулж амраадаг гэсэн. Ер нь надад яг хүний ясаар ер нь ингэж хэсэж байжулч юм гэсэн. Одоо энэ усын нэмийг үл энэ карантин онгойлон гэсэн үү? Одоо энэ болохоор нөгөө яг ингээд юунд та таарсан баг идэх юм. Үнийг нэмэх шаардлага байхгүй. Оо за. Хамаг сонирхолтой энэ одоо юу цагаан юм бэ? Энэ цайстай ихгүй тоглоцсон сууж байгаа. Яг очтой. Бид нэр маш амар тайван юм орчинд байдаг юм байна. Одоо бол нэг 400 грамтай байгаа юм байна. Тэгээд нэлгаан дарах үедээ 2 хилтэй болд юм байна. Нөгөө дараа төрөлтөө илүү сайн төрөөрэй гэх нэг боян үйлдэх хэрэгтэй гэж. Тэр зарчмаараа ингээд юу хийдэг гэдэг тэр нэг аюугаа тайлбарлахын өдрөө. За. За, ингээд лабораторид оръё. Мах юм. Оо, энэ бүтээгдэхүүн дэш аа сайн нэ орсон байр мэд орчин нөхцөл дээр ирүү тахагдлаас нүдэн хин орчтой байгаа. Айн болохоор бүгээр яг хийшээ маа хими лаборатори юм байна. Аха. Би дөрвөн бактерийг судлал. Амир уу гач. Яри, физиологийнхаа нөө уурэг эрдэс байц нөө кальц фосфор тослог гэдэг юм яаж шүү. Аа, хөөштэй хийсэн. Тэжээл нь туслаг. Хүн дээр бас үзчихлээ. Аа.
Одоо маань бас төхөрх цех гэдэг тустай цех юм байна. Тэр цех гэдэг тустай дахиад нэг том цех байна. Наа чим болохоор оо энэ биш шүү дээ. Буцаад нөгөө юу гэв бол. Доо чи хишиг талаад ямар ятлах юм бэ те. Хишигтагийн хамаа. Тэ? Өгөө сэтгэл нэгдэхгүй нь уу? Нүд хамаа те нүд. Нүд нь аяга ятлах. Нүд хацсан ч юм уу? Тийм ээ нүд нь аяга. Тийм бас би сая бүр хажуу хишиг талаа үзчихэж байгаа нэг ирээсээ. Би ирээд нэг уу. Сэтгэл зүй байтлахаар гэдэг. Хамаатан биш үстэй нэр жигнэсээ. Биш биш. Аа. Эсвэл хишиг талаагийн дуу их сонсд юм уу? Аа. За ингээд. Одоо 5 цаг болж байна. Ажлын цаг дуусаад бид ажлаа тараад явж байна. Тэ? Хаяада бас ингээд мэдхгүй юмаа мэдээд тэ? А дээрэс нь бүр ингээд хөлсөөрөө мэдэрч яа мэдэх чинь гоё юм бэ. Надад хамгийн сонирхолтой нь 150 тэр дэгдээхэн өндгийг зөөхөл хамгийн гоё байлаа. Бүрэгэд гар салганаад ирсэн шүү дээ ингээд. Яна алдчихгүй дээ. Би 150 аим ийшгээ зөөж чинь гэж бодхоор ингээд. За энэ гөр нэг зочлоо гарыг тэ. Сайн байна уу? Би гарч байгаа юм хажууд нь аваа цай уусан болоод байна тий. Юу ч бодохгүй дий. За цацаад ямар вэ? Сонирхолтой байна. За ажил нь ямар вэ? Үлдэр дээр хөрж ирж шин анхудаа үлдэр дээр ч очиж чинь амар амар сонирхолтой. Их сүргийн зэрэг гэдэг юм. Өнөр нь бусад нэг нэсээ хурц юм шиг юм тий. Арай өөр хурц ягаад гэвэл нүн арай удаан амьдарч байгаа учраас. Олон жил аа. Тийм жил гарна жил хас амьдарч байгаа учраас. Аа нэг тийм бүр амар хурцтай тий. Тийм тийм удаан байж чадахгүй байгаа тийм ээ. Орж ирээл синк гээл муха царайлах гэснээ та болохгүй шүү. Амар царай. Маскын дээр би их таарсан шүү. Цихийн дарамт загнууд шүү. Яг өгөх гэснээ. Гэхдээ за одоо ингэдэг бүр юу ч болоогүй юм шиг хэдүүлээ бүгд тэрэ байдаг. Тэгээд дэлгүрт ороод эргэг авчих баярлж байгаа зөөрөө. Тийм хүн үзэл зүгээр яа чинь гэдэг. Тийм ба хажуунаас нь шалсах гэлэмтчих. Зүгээр авахгүй шүү. Зүгээр зүгээр. Бүгд дахиад гарна явсан чинь. Хүүе. Нэг гэж юу? За ингэдэг өнөөдрийн маань влог оргио дахианы үйлдэл дээр бид нар ирж ажилтнууд нэг бүтэн өндөр ажиллаж бид хоёр юу яалаа сажилж үзлээ. Бас үндэснийхэн үйлдвэрүүд дээр бид хоёрын бас нэг явж дотор нь орж өөрсдөө ажиллаж бас тий энэ бүтээгдэхүүнүүд энэ юмнууд бид нарт очихосоо өмнө яг ямар дамжлагаар ямар процессор болдгийг гэдгийг үзүүл нэгдүгээр том зорилго маань биелэлээ. Тэгээ яг үүндээ ингээд энэ том үйлдвэрүүдэд бол энд ажиллаж байгаа хүмүүсийн ар гэрийнхэн тэр болгон бас ингээд төгшөөгөө нэвтрээл энтэй танилцах боломж бол байхгүй. А тэгтээ ингээд бит хоёр энэ төлөөлүүлж тэр ар гэрийнхэнд нас нөхөр нь нэхнэр нь ямар ажил хийдгийг бас зогсгон ч гэсэн үзүүлж мэдрүүлэхийг зорилоо. Яг хамгийн сүүлд нэг л дүгнэлтэнд бол би хүрлээ гэж бодож байна. Жинхэнэ утгаараа Монгол дахиад бол энэ төлөв юм байна. Монголынхоо хөрсөн дээр ургасан одоо үр тариа буудаага хооллоо. Аа тэгээд Монгол ажилчдын гараар одоо бүтээгдээд хамгийн сүүлд нь яг Монголынхоо хүмүүст шинээрээ цоо шинээрээ ингээд ерөөс хэдхэн цагийн дараа ингээд таны гар дээр очтдаг юм байна. Одоо бидээр өнөөдөр чөлөө энэ бол огт бэлэгний бүтээгдэхүүнүүд биш. Яг энэ чэнэс бид өөртөө худалдаж аваад яг мөнгөө төлөөд яад үл үнсээ өлтрлээ дэмжиж гин. Худалдаа авалт энд хиймэ. Одоо би хамт байсан баярлалаа. Тэгээд та нарт дараа дараагийн бас юм үйлдвэрүүдээр бид хоёр явж бас үзүүлнэ. Тэгээд энийг ер нь цоврол олгож үзүүлэх бас мэдэг гэж бодож байгаа юм байна.